Өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарцгаасны үзэгчтэй. Өглөө хөтөлбөр та бүхэндээ 7-р сарын 13-ны дугаарыг хүргэж байна. Ардын хувьсгалын 100 жилийн ой тохиож байгаа учраас бид энэ ойтой холбогдуулан өнөөдрийнхөө хөтөлбөрийг бэлтгэлээ. Хэдийгээр дэлхийн нийтээр тархсан аюултай цар тахал нүүрлэн ирсэн ч бид уран бүтээлчд гэр бүлээрээ цуглан хамт байгаа үзэгч танд зориулсан бэлтгэсэн нэвтрүүлгээ хүргэх гэж байна. Өнөөдөр бид Монгол уламжлал ахуй амьдралыг харуулсан нэвтрүүлгээ хүргэхээс гадна тэл концертыг мөн хүргэхээр бэлтгэсэн юм. Ингээд хөтөлбөрийн эхэнд үзэгч та бүхэндээ энэ өдрийн дорны зурлагыг хүргэх гэж байна. Өнөөдөр бол аргын тооллын 7-р сарын 13 ангар гараг бэлгийн тооллын 3 байна. Өнөөдөр аргын тооллын 2021 оны 7-р сарын 13 ангар гараг бэлгийн тооллын 3 эх мөрөд тоо хар нохой өдөр өдрийн наран 5 цаг 7 минутанд мандж 20 цаг 49 минутанд жаргана тухайн өдөр баар морж илтнэ альва үлий хийхэд сайн эл өдөр бизнес эхлэх хүүс сангийн эхийг хатгах эд адгуур савах зээл тавих харивжуулах, дэлгэрүүлэх үйлийг эхлэх, лусыг эхэх, хүүхэд үрчлэн авах, хандгай тангараг, гэрээ хэлэлцээ буцаахад үлцэй тоо, нүүдэл суудал хийх, хэрүүл тэмцэл хийх, цөөрөн байгуулах, хүүхэд хөлдоруулахад үлцэй бус. Өдрийн сайн цаг нь бар, суу, могой, бич, тахиа, гахай болно. Аян замд явахсад баруун өрөг шөмөрөн гараг болцох ёстой. Үс шинээр үргэлжлэхгүй засуулахад эд мал баялаг төгс болно хэмээн зурхайн төлөнд өгчээ. Хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээд бид Хөвсгөл аймгийн Хөвжмд драмын театрын Начингүү наадам тэл зохиомжийг хүргэж байна. Монгол орны суу алдар ихний даяа дуурсах олон сайхан учир тохиол бүрдлээ. Монгол төрийн сайд зингэр наадамдаа Эрингийн үс бүхчүүдийн маань энэ жил наадам болох юм шивэ. Игэлгүй хиймэр. Цаад онгор ахчих мордоо тавьчих байгаа. Эрттэй байд. Гэрлийн нэргэн харваачдын цац нэргэн. Юу мм гэдэг юм бэ таач. Гарч хэгийл та дгүй. Тэнгэрийн хаан хүчин дор. Монгол төрмөн. Гарын амбах. Монгол төрмөний маань хиймэр таяа. Яга. Хаахын Заатта. Энэ жилийн баяр наадам ч ингээд байхгүй болжээ. Бүтэн жилийн хөдөлмөр мөн ингээд талаар болч юм биз дээ. Энэ тийгээ тавья та. Таавч телевизээр наадам болно гэж хилээд байна, хилээд байна. Би яасан сайхан амнтын шалтгаан төгчмөр. Билэг дэмбрэлтэй хөвгдө ажилтны хөвгдөл ээ юм чи. Азар та харин мордо тавиаггүй байх шивтэй. Одоо болох гэж. Сагтаа. Аюу. Наадам болохоор одоо. За мордо бэлтгэ. Хурдлаа. Явах минь. Йой.
Ёй. Онграхаа. Амар ёо, хар төвг. Ёй. Таван цуулын байр бүр солигчлоо. Амрын хэсэг. Ёй. Онграхаа, амрын. Хэсэг амрын. Эдтэ миний энэ бугын халтруу энэ жил юм дуулган шүү. Гэч. 20-30 жил морь даглаа. Гэ энэ жил нэг тасархаа төрүүлэх байлгүй. Онгороха. Тэр юу асрууд вэ? Арай манай сумынхан биш байгаа. Амбаха, ой. Шугал мөхчүүлдэг гардаа эхөө аймаг хошуул
харвачт нхо харцын үдтэ сумаш шүшэ тавилаа эхо хүдгийн дил дээр хөндөдсөн наадам чин олон маань хүрээлэн хин аригэл даад гайхуулан хүн байна л даа эхо эхо нарны дотор дэхтсэн мөрдөнг төмний насан дэлхий гайхуулсан Танаар сони сах юу байна? Оо, сайхан сэтгэл хаосн төрөвч, шавцсан дотор салгалсан зүрхэл байна. Яа. Сидэм гинтерэд сумын хэрэг цад өгөх бүрдөржин сөхөлд сумын начин цолны болзол хангалаа. За мөрөнтэй сайхан барилд чи начин цолны болзол хангаж байна. Сүгэй! Сүгэй! Хой сүгэй! Басаа чай чай! Хиамар байхгүй! Хэзээ энэ чин цол ахвчага хүн чи ингээд ногоороо дэвчээсэн юм чи. Бас! Наа тарихтлогоо гуугаач! Яхан сэргэлийн хямартай байгаач, хямартай байгаач гэж. Цас годоргоош нүүр гамар авга. За, одоо яхан битгэл битгэл хий. Ингээд ногоороо бичнэ та. Чи ингэж хавдар чангаанд очиж чи нээдэн сум тавьдгүй юм уу? Бас нэг амгийн наад бас нэг амгийн нэг болчиход ачтай юу юм? За, үйдэх чи оттуудын вий сайн уу? Миний ахтуч яасан хүүхэд оохтой. Эй мөн. Сайхан харагдаж байна шүү. Өвсгөлөө гэж. Бид чинь 6 хоо шуумалтай. 6 ястантай. Мөнч буян заяан дэлгэрсэн сайхан нутаг юм ба. Ты
хэрэглэх бах та. Тэглэггүй яах вэ? Ядуу бүхэн бачи. Бачигаа хийдгийн шиг дотоо. Золботой байх шүү, золботой. Өнөөдөр л ачаа хийнэ. Дүүхүү. Наад маанд ураад ирсэн юм шүү. Юу? Аа юу гэсэн үг баха? Энд чи наадан болохгүй манай Хөгжил драмын театрын тэлий бичлэг явуулж шүү дээ. Эхлээд чинь жил наадам хийхгүй өнжиж цахин наадам ч гэсэн энэ жил хийхгүй гэсэн шүү дээ. Үгүй. Үнэн баха. Үнэн байлгүй яах вэ? Жаргахгүй юм энэгээр олон байгаа бичлэг хийж байгаа хүмүүсийг. Аа болно. Шиг болсон юм да. Яах яах гээд наадан болно гэсэн юм бэл хэмээ гамбах. Бүгд зурагтаар ирсэн юм чинь. Оо. Ирэх жилийн наадамч. Даанч хол байна да. Ирүүл ябвал ирэх жилийн наадам үзнэ гэж. За. Залуус минь явцгаая. Бор гэртээ очиж бор дүүгэ. Начин болгодог хэрэгээ. За, ёо, сэтгэл юм надад яах вэ? Ана мар мас хаарай. Ёо ёо. Эй, жид ирээд байна гэж өгч. За, сэрлээ сэрлээ. Өнөө сэрлэн байна шүү. Ахтай хан тавцаа. Oh,
Соёл бол нийтээр хүлээн зөвшөөрөгдсөн үнэт зөвлөлтүүдэйгүй за хүм бүрийн дагаж мөрдөж байх ийм нийтлэг шинж гэж тодорхойлж болох юм. Бид өнөөдөр Монгол төмөнд 100 жилийн хугацаанд соёлын өөрчлөлтийг хэрхэн даван туулсан бэ? Цаашлаад соёл иргэншилтэй хэрхэн танилцсан талаар маш өргөн сэдвийн хүрээнд ярилцахаар студидтэй хүндэт зочноо урьсан байна. Ингээд энэ өглөө дүрслэх урлагийн академийн уран баримлын багш за урлаг судлал ухааны доктор Бадрал манай студид иржээ. Танд өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа. За Бадрал огшиг Монгол төмөн бас сайн мэднэ. А одоо өн эртнээс уламжилж ирсэн олон түүх, судар, ном бичиг за мөн соёлын бит болоод бит бас олон өвийг хойч үедээ өвлүүлэн үлдээж байгаа тэр залхамж халааг бэлтгэж байгаа нэг гүүрн гэж бас онцлог хэлж болох юм. Тэгэхээр нэг төрлийн цуглуулагч. Тэгээд өнөөдөр бас студид Монгол төмөндөө үзэгч олондоо цуглуулгынхаа дээжсээс яг энэ ардын хувьсгалын 100 жилийн ойтой холбогдуулаад за тэр дундаа 21-ээс 90 он хүртэлх хугацааны түүхийг бид бас ярих гэж байна. Тэгээд юун түрүүнд Монгол төмөн соёл уламжлалтай хэдийн үеэс яаж танилцсан бэ гэж эхлэх зүйтэй 21 оны хувьсгал бий болсноор үүний ардаас Монгол төмөн яаж соёлын өөрчлөлтөнд орж эхэлсэн байдаг юм бэ? 1921 оны манай ардын хувьсгал бол энэ Монголын ард төмний олон зуун жилийн хөсөлмөр өдлийн биелэл баг ш. Яг үер нь бол одоо манжийн хараанд дардлалт гэх юм уу одоо 200 гаруй жил оршин тогтнохтой бас богд гигантнүүдэн шүтэж дээдлж тэгээд энэний гигантнүүдийн энэ засаг ноёдууд эднэрийн одоо заавар одоо эднэрийн үндэснийхээ ухамсарын одоо түлхэцээр л одоо энэ ард төмөн өөрийн гэсэн төр улстай байх хэрэгтэй юм байна гэдгийг л ерөөсөө олон жил өсөж мөрөж ирсэн л дээ. Тэгээд 1911 онд одоо Бүгд Хамт Монгол Улс байгуулагдсан бас энэ 21 оны хувьсгалын бас нэг том хөтөл болсон юм. Энэ хувьсгалт хөдөлгөөнийг өрнүүлэх, цэргэлсүүлэх, намын одоо бодлого, төр засаг одоо байгуулах одоо тэгээд энэ гамин гэн одоо төрөмгөөлөгчид цагаантны одоо оролдлуудыг одоо ингэж хөөж нутгаас нутгаан чиглүүлэх энийгээрэн одоо үндэсний одоо улсаан одоо сэргээ мандуулах одоо их чухал хэрэг өрнөж байсан л та. За энд бол одоо тэгэл түүхэнд бол байгаа шүү дээ. Хүрээнд хоёр одоо тийм бүлгэн байгуулагдаа тэр нь одоо нэгдээд ингээд ардын нам байгуулагдсан гэж байгаа шүү дээ. За тэрийн шиг энд бол Жанжин Скватер бол одоо их үүрэг гүйцэтгсэн. Жанжин Скватерыг бол одоо манайхан бол бүгд мэдж байгаа. За энэ Жанжин Скватерийн тухай бол 1940-ад оны үед ийм нам гаргаж ирсэн байна. За энэ нь гарахаас өмнөх бүтээл байна. 41 онд гаргаж ирсэн байв уу? Тийм ийм нам байгаа юм. За энэ бол их сайн юм. Тэгээ энэ нам бол номон дээр Скватер бол агу
тий аяхыг мэдэх үгүй хүмүүн гэж Сталин Оросын одоо зөвлөлт Оросын одоо өдөрдөгч Сталин одоо ингэж үнэлж байсан байж тий. Тэгээд одоо энэ номыг одоо монгол өчгээр ингэж сайхан гаргаж ингэж хэвлж байсан. За энийг бол саяхан бас монгол кирилл дээр бас шинэ хэвлэгдсэн байна лээ. Сүүлд нь 2004 3 онд хүртэл одоо 100хан ширхэг хэвлсэн бас жижиг ном гарсан байна лээ. За монгол улс төр тусаа тунхаглаад өөр ингэс нэг ус осноо олон усад зарлахад хүмүүсийн тэр байгуулсан гавья гэдэг бол үнэлшгүй. Бид өнөөдөр Дандны Сүхбаатар гэдэг хүний талаар түүний байгуулсан гавьяны талаар мэдтгэе. Энэ дунд орхигдсон баатарлаг эрс тэр өнөөдрийн бидний энэ амьдарч байгаа нийгмийг бүтээлцэхэд гар бие оролцсон ямар хүмүүс байна? Та өнөөдөр бас гэрэл зургуудаас авчирсан байна. Энэ дундаас онцлог хүмүүс хэн байх вэ? Тий. Ерөнхийдөө одоо энэ манай энэ ардын хувьсгалын тухай бол ерөөсө ном хэвлэл зөндөө гарсан л тоо. За одоо энд ингээд сая юу үзүүлсэн ардын журамт цэргийн барьцааны дурдхлуудыг 1961 онд хэвлсэн байна. Ардын хувьсгалын 40 жилийн ойгоор ингэж хэвлсэн байна. За энд бол одоо ингэж хувьсгал байгаас ингэж хувьсгалын хэрэгт оролцсон. За тэгэл одоо ингэж Жанжин Скватер үүрэг өгч байсан, ингэж байсан, гамтай тулж явсан, боронтой тулж явсан гэж ярьсан бүр янз янз хүмүүсийн одоо барьцаануудын дур сумжийг үл ястай. Өнөөдрийн одоо бидний уран зохиолд байхгүй ховор санин төгс мэдээлүүд их байх. Энэ бол одоо бидний унши судлах ёстой сайн чухал ном байна. За тэгээд ер нь энэ номын талаар бол одоо түрүүн монгол өчгөр бол одоо ингээд байж штэ. Энд бол 1924 оных байна. 24-өөс 40 оных байгаа. Тэгээд энэ тий уу юу яриа. Тэгж энд крил дээр бол бас юу яасан? Крил дээр бас 1-р дэвтэр нь 1920-с 40 он гэж байна. Гэхдээ энэ дэвтэр сайн юм байна. Бид нар чинь түүхөө ирээсэн. За дараа нь 20-60 он гэдэг. Ингээл яваадсан. За тэгээд энэ 20 хэдэн оны энэ үйл явдлын түүх бол ерөөсөн гайхалтай сайн дурсамжтай их байна. Ардын журам цэргийн түүхэн ялд гэдэг энэ ном сайн ном юм. За энэ ном дор бол үнэхээр Жанжин Скватер одоо тэгэл бото шагдар жов тэгэл догсом максар жовч байт юм уу одоо тэгэл ингээл түүхэн хүмүүс данзан энэ хүмүүсийг бол айхтар битсэн байна ерөөсөн түүхэн баримттай харна. Энд бас үнэхээр чухал гавья байгуулсан мөртлөө түүхэн нэр нь байгаа бол өнөөдөр ч бас алдар гавьяг нь ярьдггүй одоо тийм хүмүүс байна. Энэ дэр бол ерөөсө бидэг сайхан гүн тэр хайгуур одоо скватерийн цэрэг суглуулах сум явэсийн эрдэн засгийн хошуу интернет одоо яхад их нөлөө үзүүлж байсан. Тэгтээ анхны төр засгийн газар байгуулсан байна шахтад. Тэгэхэд төр засгийн газрын тэргүүн дарга гэдэг тушаалтай хүн байсан байна. Тэр бидэг сайхан Скватерийн дараа чигч байна. Одоогийн дотоод засгийн газар хэрэг эхлэх газар гэдэг шиг дотоодын асуудлыг одоо хилцдэг. Бичиг хэрэг. Одоо энэ ард түмэндээ синхрүүлэн гаргах бичиг, хуулах бичиг тэгээл одоо цагаан тийм гамын цагаантнууд тулгын шаардах бичиг мэчиг гаргаж ирсэн. Энэ их бичиг норгуудыг бол энэ бидэг сайхан гоо бодоо энэ их том бичгийн хүмүүс ингэж хийж байсан байшгүй. Тухайн үед одоо амжилт гаргасан эх орныхоо төлөө хүчин зүтгэсэн эдгээр хүмүүсийг яаж шагнаж урамшуулдаг байсан юм бэ? За тэгсэн чинь бас их сонин түүхэн баримтын номонд байна. Тэгсэн чинь энэ засгийн газар байгуулагдаад тэгээд нийслэл хүрээнд одоо ардын төлөсгийн газар ирээд засгийн газар байгуулагдаад богд тааныгаа одоо хэмжээт хаан одоо суулгаад одоо тэгээд засгийн эрхийг ер нь хувьсгалын цэргийн эрхтнүүд авсан шүү дээ манай хувьсгалч. Тэгэхэд дараа нь энэ хувьсгалд үнэхээр хүчин зүтгэсэн бацаанууд одоо энэ чухал чухал цэргийн жанжин гавья байгуулсан хүмүүсийг бүгдийг хүүлийн шагнасан байна. Бүр төр засгийн Монгол ардын засгийн газраас шагнасан байна. Бас богдод одоо өргөн мэдүүлж одоо тэр хүмүүсийг шагнуулсан байна. Тэгээ богд хүртэл одоо бэйс сол одоо тэгэл янз янзын цол хэрэгм утга жинсээр шагнасан байна. Тэгтээ урд нь ямар зэрэг дэвтэй хүн байна аа. Тэрийг тодруулж ирээ гэсэн байна шүү. Зүгээр л одоо тэр хүнийг давхардуулаа шагнахгүй. Зарим одоо бол зарим усад нэг өдөр хоёр хөдөлмөрийн гавьяаны улаантай одоо авсан хөдөлгөгч юм гэсэн шүү. Тэрийн шиг биш. Тэгтэл бүр урдх ямар шагналыг авсан байна аа. Тэрийг тодруулж ирээ. Хүүхдүүдтэй нь гаргаж ирээ. Тэггээд. Тэгээд Скватер одоо данзан бодоо энтер чинь юу яасан байна? Тэр хүмүүст өнөө Оросоос ирсэн тусламж юм уу гинэс өгс юм уу? Тийм мөнгө өгтэй. Хамгийн дээдлэл нь 30,000 лан мөнгө өгсөн. За тэгсэн чинь бомб цэнтэд тэдэн зөв өглөө тэдэн мянгайг өглөө гэх юм уу ерөөсөө тийм бүгдийг ингээл яасан бүр ингээл бүгдийг ингээд ерөөсөө бүр нэрээр нь бичсэн. Бүгд явж ирсэн цэргүүд төрөл одоо тэр бомб цэнтэд отроод ямар цэрэг явж ирсэн бүгдийг бичсэн одоо архив ном байж байна юм чинь.
Тэгтэл одоо Чавс ингэ зэрэгтэйчсэн, Жанжис Батрын явсан, Хаагтчдээд хин оролцсон. Бүгдийн партизануудыг бүгдийн нутаг устай нь ингэ битсэн. Тэр хүмүүс бүгдөөрөнд нь ингэж яасан бай. Тэгээ гавья байгуулж яваад зарим нь амь өргөцсөн байна их орныхон. Тэр ойлцлын юм. Тэгэхэд тэдний ар герт нь, ар гер нь хавааны хөдөр дунгууд байна. Тэнд байна. Хараана хонгорт байна гэхэд бүр яг тэнд нь авчиж өгчсэн бай. Тэгээ заримд нь үр хөвгт нь авчиж өгчсэн байна. Зарим нь үр хөвгт байхгүй дүүд нь өгчсэн байна. Ямар нэгэн байдлаар ачинь хариулаад. Бүр богдын цэгийн газраас хүртэл одоо тэр дүүдний хүрд зэрэг олгосон байшгүй. Тийм их сони мэдээллүүд байна. Тэгээд Жанжин Скватрыг харин Чой болсон энэ тэр болохоор шагналыг ойлгохгүй гэсэн. Бүр засгийн газар хурлаар оруулаад сайшаагаад тэр шагналыг өөр хүмүүст өглөө хувааж өглөөч. Өөртөө гоорлох авахыг хүсээгүү тийм ээ. Шагналыг ойлгохгүй. Яг үхээр Жанжин Скватр Чой болсон энэ тэр чинь энэ хувьсгалыг бүтээхэд энэ хүрээнд байсан гэр орноо хашаага хүртэл зараад ингээд хошио явж исэн гэж байна шүү дээ. Тэгт нь яг уу эд хогшил харин гэр орон засгийн газраас өгчөөсөн тэр баримт байдаг. Энэ ном тохимол түүхийн их сурвалжууд бол яг үнэн бодиттой зүйлсийг агуулсан байна гэж хараад байна л да. Таны саний дурсамжлан нэг бүрчлэн хидийгээр бичсэн ч гэсэн тэр бүхэн баримттайгаа байна гэж. Тэгэхээр өнөөдөр бид ер нь соёлын төвшин за тэр дундаа ном тохимол гэдээ ярих юм бол аль төвшөнд очиж байна. Яаж өөрчлөгдөж хувьсаж байгаа талаар бид яриагаа үргэлжлүүлэхэн зүйтэй бол. Хэрн тухайн үед бол бид нэр бол яг одоо үнэхээр хоцорсон феодализм асл одоо энэ ардын хувьсгал залгаад дэлхийн дахны одоо өрн дахны одоо мэдээлэл бол хавар хаалттай байсан шүү дээ энэ дээ. Тэр бүхэн чинь одоо Монгол руу ингэж зөвлөлт орсгуулсаар дамжаад ингэж орж ирчихэе байхгүй юу. Тэгээ эн чинь бол дэлхийн хөгжлийн одоо нэг том өв шат болчих гоё. Тэгэхэр бол богд хаант Монгол улсаас өөр 21 оноос 90 он гэдэг чинь бол бүхэл бүтэн бүр 70 гаруй 70 жилийн түүх бол ерөөсөө ингээл монголчуудын бичиг үсийг одоо ингээл ерөөсөн орчин үеийн соёл иргэншил одоо энэ дэлхийн хөгжлийн гол төрөл одоо дэлхийн том түүхэн үйл явдлууд бол орсон байхгүй юу халахын гол энэ дан одоо 45 оны чөлөөлөх дан энэ бүхэн ч орвлаад ингээл явцсан. Тэгэл эн чинь бол ерөөсөө өнөөдрийн бидний энэ хот ч суурин байгаа чинь одоо энэ хамсглаас хойшхол том төвлөрөл бий болсон 1934 онд ард хувьсгалын 13 жилийн ой Богдан Монгол Ард Улсын тогсны 10 жилийн ойгоор гарч ирсэн юм. Гэрэл зургийн тийм альбом гарч ирсэн юм байна. Өнгөт альбом гарч ирсэн юм байна. Өнгөт зураг гэж байна. Зургууд. А ийм дундаа соёмптай. Соёмбиг бол одоо манайхын чинь эрт үеэс одоо богд өндөргийн зан уцраас хгуулал одоо нийснээс л ийм соёмбиг үндэсний тусгаарлалтын бэлэгдэл гэж авч үзээд байгаа шүү дээ. Энийг бол 11 онд ч тэр 21 онд ч тэр уламжлал ингэ явчихсан. Тэгэхэд энэ дээр нэг ийм том хар альбом гарч ирсэн байна. За яг хөө тэр доторх одоо зургууд нь өнөө алга л да. Ийм хатсан үлдсэн байна. Тийм. Тэгэхээр ер нь бол одоо би өөрөө оюутан цагаас ингээд гэрэл зургуудыг их цоглуулж байсан юм. Энэ хувьсгалын энэ тал ихч байна. Одоо тэгэл ер нь Монголын түүхийн холбоотой зургууд их. За тэгээд энэ хувьсгалын тухай бас нэг бичсэн сонин байсан л та. Шашин үндсэн мандуулах гэж байгаа. Тэгээд дотоодод юутай үн шудраг дарлах юугүй төвшин амглан гадаадад найттай сайхнаар одоо оршноо энэ төр гэж хувьсгалын юм даах яаж. Тэгээд Жанжин Скватрын одоо ийм зургууд бол одоо ингээл ардын журам цэргийн дөрвөн хорооны дарга марга. За тэгээд ингээл лаврын тэмбэрлэг сам явэсийн дүү хаахт танхны комендант за чой болсон тогсон максим гээл одоо ингээ ийм зургнууд бол Хатан Баатар максарч яв ил загтлж байж за тэгэл ингээл юунуудыг бол ингээд багасаа ер нь залуугаас цуглуулж байсан юм л та. Таны одоо энэ цуглуулсан олон түүхийн их сурулж соёлын баримтуудыг бас үзэгчдэд өнөөдөр танилцсан баха. Энэ бол зөвхөн таны цуглуулгын нэгэн хэсэг гэдэг үзэгчдэд бас ойлгож байгаах. Тэгэд бид ярилцлагын төгсгөлд бас нэгэн сайхан зүйл уриалах хэрэгтэй аа гэж бодож байна. Та түрүүн бас ярилцлага эхлэх юм өмнө ярьжулаа л да. Энэ хүнд хэцүү цаг үеийг хамтын үчээр давнаа. За үүнээс гадна бид өнөөдөр Монгол хүн яаж ирүүл байж болох вэ гэдэг талаар нэг бяцхан уриалга хүлээ гэж та бас түрүүнд өгч байсан. Өнөөдөр хүн ам нь 3 сая 300 мянга гарч байгаа шигсэн. Дэлхийн одоо тэрбум 300 сая хүнтэй хатад одоо хойно одоо 150 гаруй сая хүнтэй одоо Орс гэдэг энэ том хүчрэх орнуудын дунд ингээд тусгаар тогтносон Монгол улс байна гэдэг. Бидний хувьд бол маш их завшаа. Энэ бол Монгол хүн баярлах хэрэгтэй. Энийг баярлж байгаагаа одоо адг наасханд гэр орон одоо энэ
амьдарч байгаа орчноо цэвэр ариун байлгах одоо тэгэл ер нь нэг ашаа байсан чилтэрлэг өвс ногоог нь сайхан цэвэрлж байх хэрэгтэй, байшин барилгаан сайхан өнгөтэй барьж хэрэгтэй, өөрсөн сайхан амьдрах хэрэгтэй. За тэгээд дээр нь хамгийн чухал юм бол одоо энэ цаг үед эрүүл мэнд их чухал болжээ. Эрүүл мэндийн бид нэр их сайхан одоо хамгаалах хэрэгтэй, ариун цэврээн сайн сагч явах хэрэгтэй, хувийн хариуцлага их сайтай байх хэрэгтэй. Ганцхан улс орон одоо төр зэрэг анхаарах хасгаад нь хувь хүн иргэд идэх хариуцлагатай байх. Хөдөө готгүй ялгаагүй одоо. Өнөөдөр бидний урилгаар 600 их студент дүрслэх урлагийн академийн уран баримлын багш, урлаг судлалын ухааны доктор Бадрал ирж ярилцлаа. Танд маш их баярлалаа. Таны бүтээл улам аривжуух болтугай гэж хүсэн өрөөж байна. За баярлалаа. Одоо тэгээд ард түмэндээ энэ сайхан 100 жилийн хувьсгалын ой сайхан сэтгэл зүрхээрээ одоо сайхан дотроо ч гэсэн сайхан тэмдэглээд бүгдээрээ эрүүл сарвал сайхан аз жаргалтай л амьдрасай гэж хүсэж байна. Хөгжлийн их өндөр төвсөнд төрнө гэж бодож байна. Монгол бол дэлхийн тэргүүлэх орн байсан. Одоо ч гэсэн цаашаа тэр ирээдүй бий гэж бодож байна. За баярлалаа. Хөтөлбөрийнхаа энэ хэсэгт бид монголчууд соёлын өөрчлөлтийг 100 жилийн хугацаанд хэрхэн даван туулсан бэ? Энэ хугацаанд хэрхэн өөрчлөгдсөн талаар сэдвийн хүрээнд хөргөж байгаа үргэлжлүүлээд бид хуцлах соёл монголчуудын 100 жилийн түүхэнд хэрхэн өөрчлөгдсөн талаар бэлтгэсэн сурвалжлагыг хүргэх гэж байна. За хуцас гэдэг бол соёл илэрхийлэмжийн хамгийн том зэвсгийн нэг гэж үздэг. Тэр ч утгаараа тухайн улсын соёл иргэншил, зам уламжлал гэд олон зүйлийг бид хуцлах соёлоос нь харж болдгоо. Монгол үндсдэн тэр дундаа монгол залуучууд сүүлийн 100 жилд яаж хувцлаж байгаа вэ? Энэ талаарх бид мэдээллийг хүргье. Хорон бүрт сэрэг Пепси. Хорон бүрт сэрэг Пепси. Хувцас бол ерөөсөө гар усг тухайн улс юм. Хувцал тавдах. Дүрийг илэрхийлэхэд тулд энэ хувцас гэдэг юм өөр асарч хол өргөтэй. Хувцс гэдэг бол хүнийг илэрхийлдэг гол зэвсэг байдаг байхгүй. Хувцс гэдэг зүйл бол ээлтэй байх ёстой. Одоо хамгийн ихнес сэтгэл бол хувцснаас төрнө. Хувцс бол хүний хэрэгцээ. Гэхдээ хувцс тухайн хүний соёл уламжлал, нийгмийн байдал, ажил төрөл, боловсрол цаашлаад мэдрэмж, хандлага, аашаран шингэлдэгдэг. Бид өөр өөрсдийн онцлогтой хувцслах хуйлтай байдаг. Альва хүн хувийн болон албан шугамар бусадтай харилцахад хувцаслалт гадаад төрх маш чухал үүрэг гүйцэтгэх нь. Хүнтэй уулзаад ихэнх тохиолдолд бодит дүр байдлыг нь тэр хүний бие балдар, дуу хоолой, үйл хөдлөл, үнэр болон ихэвчлэн өмссөн хувцснаас нь уламжлан ухаан санаанд үүссэн бодолтойгоо өөрийн ихгүй харьцуулан боддгоо. Тийм ч болохоор бид хувцсаар нүгтэж ухаанаар нүддэг гэж ярьдаг. Нэгэн тал даяарч байгаа учраас тэр одоо дэлхийн нийтийн чиг хандлага хаашаа явж байгаа тэргээр залуучууд хурцлаа тэргээр явх нь одоо 100 хэрэг. А нөгөө талаар бол бас давхар хажууд нь зэрэгцээд нөгөө Монголоо гэсэн омогшил бас давхар яваад байна шүү дээ. Тийм учраас залуучуудыг бол зэмлэх аргагүй. Соёлын түвшинд илэрхийлэхтэй ямар гоё сайхан харагдах хэвээр яаж одоо цэвэр цэмцгэр байх хэвээр ч гэдэг юм уу те. Тэр ингээд одоо хандлагыг бас тодорхойлоход аягүй чухал нөлөөт. Орчин үеийн монголчуудын одоо хувцас хэрэглэний ийм сонгодог хэлбэр ямар байж болох вэ гэсэн нэг тийм эрэл хайгуул байхгүй. Жишээлбэл Монгол бол энэ Төв Азийн өндөрлөгдөр байгаа. Бусад одоо Азийн улсуудаас бол өөртөө онцлогтой шүү дээ. Тийм жишээлбэл бид нар одоо модернизац хийсэн орчин үеийнхээ хувцсыг ингээм өмсөн явж байгаа. А энэ одоо монголчуудын орчин цагийн хувц шүү дээ гэдэг нэг ийм хүнд танигдах нь шүү дээ. Одоо бидний хаар нэг брэнд гэдэг юм уу, контент гэдэг юм одоо юу гэж хэлмээр юм. Тийм одоо үндэсний нэг загварлаг бид нар ийм хувцас орчин үед шаардлага байгаа байхгүй юу? Жилээс жил бүх соёлчин л ингээд хувьсаж өөрчлөгдөж байдаг. Тэр чин тухайн үе үеийнхэн соёл болоод явчихж байгаа юм л та. Энд чи одоо дахиад нэг 100 жилийн дараа энэ үе чинь бас л нэг үеийн соёл болоод тий. Тэр үеийн залуучууд ингэж хөцөлдөг байсан. Ийм урсгал орж ирсэн гэж яригдэн шүү дээ. Загварлаг байсан үе биш үү хэд хэд байна. За 30-аад оны тэр нөгөө амар дэгжин цагаан малгай өмсцэн тий залуучууд нь ингээд гоё костюм өнтөр өмсөд эхэлчихсэн. Тэгээд нөгөө хүмүүс төрлөктөн бүжилдэг үе чинь нэг огцсон одоо эргэлтийн үе гэх юм уу тэр үе. А дараа нь 60-аад онд биш үү ингээд хүүхнүүднийх гойдлаац тий. Тэгээ өшө дээр нь одоо юу гэдэг Монгол дээлээ их загварчлж ийм дан тэрлэг гэдэг штэ палац шиг тийм юмнууд өмсөд. Дээр нь гутлын төр бол янзэн штэ нарийнхаа ус гэдэг тий юм шиг хуршуу муш одоо ус бол үнэхээр ингээд өсөө оволоо тий. Ямар гоё харагддаг байсан тий одоо манай ээж аав ээч гэдэг юм уу тий.
тэр үе бол бас айгүй ганган үе. А 70-аад онд тэр талбис орж ирээ те тэр урт ус тэр платформ энэ төр өмсөж байгаа тэр бас нэг шиг үе юм шиг байна. Аз руу мод эргээд ингэ явж байгаа юм. Монгол хувцсны элементүүд бол тэлхэд таярлаа. Одоо тархаа тэр нь айгүй тийм хүмүүсийн сонирхлыг татаа явж байгаа. Одоо ингэ талбис руу эргэж орж ийн гэдэг чинь шүү дээ. Тэгээ магадгүй нэг 3-4 жилийн дараа ингэ гой талбис өмсөөл нөгөө платформ өмсөд тэгэл ус гэзг нь ямар болсон байх юм мэдэхгүй маш их тийм бас нэг модны нэг том эргэлт одоо Монгол залуучуудын хувьд гарахыг бол үгүйсэн. Йоан гүрний үед бол бүр хуйлчиж өгч байсан хувцснууд. Аа жишээлбэл Монголын хаадуудын хөрөг байгаа. Тэр хаадуудын хөрөгөн дээр бол ташуу захтай ингэр дээр эрэхтэй юм бол хоёр хавшлагтай байдаг. Хоёр юм гэдэг. За тэр нь бол соёлын хувьд юу гэхээрээс хувлаж цаан ч нь бол төр шашин хоёрыг хосмол төрийн тогтолцоо гэж байна. Тэрийгэ биелэгдээд цагаан одоо тэгээд нөгөөдөл нь өөр өнгөтэй харж байна одоо ямар ч байж чинхэр тэгээд тэр хоёр дахь энэ юугаараа хашмгаар бол зэрэг дивэ илэрхийлдэг. Тэрийг бүр ингээ хуульчилж өгч байна. Тэм учраас монголчууд 20-11 он хүртэл бол эрчүүд нь бол дандаа дээлийн имжээр нь бол дандаа хоёроор ингэж явдаг. За эмэгтэйчүүд нэг өргөнтэй хоёр нарийнхан гурваар явдаг. Жишээлбэл хамгийн сүүлд одоо энэ төр миний дээр байдаг. Эхнэр нөхрийнхөө жижиг нь бэлэгдээд том өргөн нь бол төрөө бэлэгддэг байх жишээтэй. Арван 19 гэхэд бол залуучууд ер нь ирээндээл ч юм уу даавуу тийм мөнгөн дээлүүдийг айгүй сайн авчсан бол энэ жилээс эхлээд торгон дээлүүдийг их өмсөх торгон дээлүүдээрээ гоёх тийм хандлагатай байгаа даа. Орчин үеийнхаа хэмнэлтээ өдөр тутмынхаа хэрэглээндээ өөрчлөлт өөртөө тохирох зохих хэмжээгээрээ бас мэдээж яриг багасаа өөрчлөгдөд явдаг л да. Одоо тэ бусад бүхэл улсын үндэсний хувц шиг тэмтэй ижилхэн бас манай Монгол хувцч гэсэн өөрчлөгдөл бүгд л ер нь өдөр тутмынхаа хэрэглээнд агүй өвтэйхэн хэрэгэлдэг болоод байгаа. Бэлэгдлийн бас их нарийн юмнууд байна. Дээлнийхээ энэ бэлэгдэл утга учир нь үл сайн ойлгож өөртөө мэд даа. Тэг өөртөө ойлгоод мэдчих юм бол энийга бол манай одоорчин залуучууд сайхан биш та. Сайхан дээл хувц өмсөд явчих. Бүрэн боломжтой шүү дээ. Яг энэ өнгөрсөн одоо 100 жил гэх юм уу? Монголчуудын хувцлалт хувцсны соёл бол эрс өөрчлөгдсөн. Монголын хувцс. За тэр дундаа одоо нөгөө үйл төрийг аваад үзэх юм бол бараг 100 жилийн түүхтэй гэж хэлж болж байгаа. Тэгэхээр нөгөө 21 оны хувьсгалтай зэрэгцээ цэргийн хувцсны үйл төрлөлийг бол анх байгуулсан нь одоогийн бүртөө цэргийн хувцсны үйл төрөөс суур гэж хэлж байгаа. За ингээд түүний дараа 34 онд ажилтрын комбинат байгуулагдсан. Инхээр Монгол улсад нөгөө хувцсны үйлдвэрлэл буюу олон тоогоор масаар хэмээх үйлдвэрлэхийн үйлдвэрлэл орж ирсэн гэж хэлж болохгүй та. Дайны үед та бүхэн мэдж байгаа шүү дээ монголчууд бол тийм одоо бүгдийг фронтт гээл юу хувцс аа мэдээжэр хувцсны одоо соёл тийм гой гоёмсог гэхээс илүүтэйгээр илүү одоо юу гэх юм дулаан бие тэгтэйхэн ч гэдэг нь тэр чиглэл рүү явсан байна. Дайны дараа бол нэлийн өөрчлөгдсөн. Тэнд бол зөндөө олон одоо залуучууд гадаад яваад тий эх орондоо буцаж ирээд ингээ соёлын өрийг тарьсан 60-аад оны одоо таа бүхэн гоё кинонуудыг мэдэн тий нөгөө атар газар эзэмсэн гэдэг тэнд ямар төрлийн хувц өмсчээсэн Монгол дээл байсан боловч Европын соёл ороод ирсэн нэлээд тийм баруунтсан гэх юм да тийм хэлбэрүүд гарч ирсэн. Монголчуудын хувьд бол хувцсны бол баялаг төвх таард а монголчууд бол эрс төр суур юмсгалтай мал аж ахуйтай нүүдлийн юм одоо шинч чанартай улсууд болохоор тэрэндээ таарсан морь маланд ингээд суухын тулд одоо Монгол хүннүүчүүд тэрний өмнөх үеиг нь өмүүд гэдэг юм гаргаж ирсэн. Монголд үлдэрсэн бүтээгдэхүүн Монгол хүндээ таарахгүй байна. Тэгэхээр Монгол хүндээ таарахгүй байсны шалтгаан юу гэхээр тухайн үед Монгол хүний биеийн хэмжээг одоо бүх одоо юу гэх юм те үндэснэр нь гаргаж стандарт болгож эхлээгүй байсантай уялдаад энэ асуудал үүсчихсэн.
бид одоо тэгвэл цаашдаа юу их вэ гэхээр ялцчихгүй Монгол хүний биеийн хэмжээний стандартын шинжлэх хэрэгтэй одоо. Пластик ч юм уу те дээлэг өдрө алган үсэх зориултаагаар нэмгэн материалтай хүнд арай хөдөлгөд хөдөлгөөнд нь илүү тохиромжтойгоор хийж үйлдвэрлэж байгаа. Хүчтэй брэндүүд гарч ирснээр мэдээж яг брэнд болгон өөртөөхөн гэсэн трендийг нөгөө хүнд ойлгуулах гэж бүх талын юм хийдэг. Хэрхэн яаж хийх вэ? Ямар одоо загвартай байх вэ? Ямар түүхтэй юм ийсэн? Өнгө бодгон юу ийсэн? Хэлбэр хийч нь юу ийсэн? Ойдол одоо юм нь ямар ийсэн? Хэр тансаг байв? Хэр одоо игэл бор байв? Тэгээ энэ бол хамгийн гол юм нь судалгаанд дарил зүйл. Яа харахгүй судалгаанд зүйл. Хэрэглэнээс хасагдах үедээ байгальтай халгүй хог хаягдал баг болж явах ёстой гэдэг ийм нэг бол дахин ашиглах боломжтой. За нэг бол олон төрлөөр өмсөх боломжтой гэдэг энэ чиг хандлага руу нилээдэх шилжиж байна. Загвар зохион бүтээгчид нэг юм мессежүүдийг байнга л өгчээдэг л доо. Ягаад хүмүүсийн анхаарлыг татаад ингээд тийм сони юм хийгээд байгаа. Тийм амир ийм галзуу юм уу гэд те ийм тэлэх гээд хэр үгүй яг ингээд мессежийг ингээд уншихаар одоо юу гэдэг хүүхдийн эрхийг хамгаалах те хүүхдийг илүү нөгөө нэг анхаараач ээ та нар те ийм бүх юмдаа ирээдүгөө хараачаа гэсэн юм санаа зорилгыг бас өгч өгдөг. Гендерийн тэгш байдал гэж айгүйх яригдэж байна тийм ээ. Одоо цалин мөнгнөөс эхлүүлээд зөрүүтэй байна гэж ингээл айгүйх яригдэж байна. Тэгээ тэн дээр олох нь гэсэндээ эрэгтэй хүн эмэгтэй хувц өмсөж байгаагаар айгүй бол бас тэр талын мессежийг өгж явах жишээ нэг гэдэг. Яан зан зин утга агуулгатай байдаг тийм ээ. Тэгэхээр тэр энэ ямар сонин мангар юм зохиод юм бэ гэж хүмүүс сонирхоол харахтаа унших тахна л тийм ээ. Хувцас анх хүйтэн, халуун, усчиг гих мэд орчны тааламжгүй нөлөөллөс хамгаалах үүрэгтэй байж. Түүхэн цаг үеийн хэрэгцээ шаардлагын дагуу гоо сайхны эрүүл ахуйн, эргономикийн, эдийн засгийн, техник технологийн тохиолдол мэдээлэх гих мэд үүргүүд нэмэгдэж, нийгмийн байдлаас шалтгаалan байнга хувьсан өөрчлөгдөж ирсэн. Өөрөөр хэлбэл хувцас загварын хувьсал өөрчлөлт нь тухайн үеийн нийгмийн үзэл санаа, хөгжил дэвшил түүний үр дагаврын бодит илэрхийлэл болох хүмүүний амьдралд гарсан өөрчлөлттэй салшгүй холбоотойгоор хувьсан хөгжсөөр өнөөдрийг хүрчээ. Үүнийг олон улс орны үндэсний хувцас түүний хувьсал өөрчлөлт өнөөгийн хэрэглэнээс ойлгож болно. Манайх бол 20-р оны үеэс эхлээд одоо ийм хувцсан дээр бол том модернизаци явагдлаа шүү дээ. Тэр баячуудын одоо тэр нудраг их том нудраг байх нь яг ингээд одоо бошгүй халах залхууд нудрагын ингээд хуулдаг шүү дээ тийм ээ. А монголчуудд бол яг тэр нудраг бол одоо өвлийн одоо хүүтэнд бол тэр нэг усны бэйли байсан байхгүй. А янз бүрийн юмыг одоо нудрагаараа ингээд жигэрглэж байрдаг. Тэр нудраг бол юм ахуй хэрэглэнд бол маш хэрэгтэй байсан. А тэр нь явандаа одоо ингээд гоёлын зорилто болоо тэр нь бол бас нийгмийн нэг одоо зэрэг дивийн нэг ялгаа болоод ингээд сүулдэ одоо гангараа болоод өөр сүлдө одоо ингээл энэ дээр гарын дээр нэг том одоо алт мөнгө шүр сууд болол ингээй явж ирсэн. Ер нь бол Монгол үндэсний хувцс гэлтгүү бүхэл одоо улсын үндэсний хувцснаа дандаа л хүндэтгэл ёслолын байгаа штэ тий одоо орч үед 100 жилийн өмнө бол мэдээж хэрэг өдөр тутамд хэрэгжилжсэн бүгдээрээ. А өнөөдөр бол мэдээж хэрэг залуучууд маань ганцхан одоо нэг ёслол баярын өдөр гэхээсээс бас бусад өдрүүдэд бас хэрэгэлдэг болж байгаа нь аюу таашаалтай. Гой санагдчихж байгаа. Өөртөө илүү анхаарал хандуулж тий чаддаг тийм төвшөнд хүрсэн. Тэгээ гой сайхан байх, загварлаг харагдах, дэгжин харагдах тий тэр бүх юмыг бол манай залуучууд гой ингэж авч явдаг. Яг нь хааж авсан монголчууд муухай гэж би л ойлгохгүй. Ямар класс юм бэ энэ монгол залуучууд чинь. Вау өстой. Шаал өөр хөцөлт юм биш үү? Ямар кул юм бэ? Өмд нь яаж хийсэн юм бэ тий? Энэ цанцан ямар гоё юм бэ гэж ингээл өдөр тутамд Африк хүн ирээд хүртэл худалдаа давмаар л баймир тийм л баймир байгаа байхгүй юу? Хуцс бол ерөөсөө гар усг тухайн улс юм. Хуцс бол тав. Дүрийг илэрхийлэхин тулд энэ хуцс гэдэг юм өөрө асарч хол үүрэгтэй. Хуцс гэдэг бол хүнийг илэрхийлдэг гол зэвсэг байдаг байхгүй юу? Хуцс гэдэг зүйл бол ээлтэй байх ёстой. Одоо хамгийн ихнес сэтгэл бол хуцснаас төрнө. Pepsi. Хорон бүрт сэрэг Pepsi.
7-р сарын 13-ны өглөө хөтөлбөрөөр та бүхэндээ бид 60 минутын турш хүрглээ. Хамт байж бидний бэлтгэсэн концерт, сурвалжлаг, зочны ярилцлаганд анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Өнөөдрийг гэр бүлээрээ халуун дулаан өнгөрүүлээрэй.